Цаг хугацааны машин. Чиглэг зөөлөн арьстай болмоор байна уу? Доно толгойлогч миний хэлхийг сонс. Зурагтаар тэр чигтээ талхал гарч байна. Талхчны хотын хамгийн шилдэг үсчний газар аль вэ? Тэр бол 80 талхны үсчний газар. Өнөөдөр 80 талхтай ярилцах болно. Аа, энд хүртэл талх байна. Залхтгүй юм уу? 80 талх. Та баг байхаас л үсчин болохыг мөрөддөг байсан гэлүү? Оо, тэгэлгүй яах вэ? Манай ээж хэлсэн л дээ. Би төрөхтөөд өрөөсөн гартаа хайч, нөгөө гартаа сам барьчихсан байсан гэж. Энэ муу талх төрөхтөөл дургүй хүрмээр байж. Тэгээд согсохгүй ээ. 3 настайгаас эхлээд ганцаараа үс тасаж эхэлсэн. Ээж аав маань үсчин болохгүйгээд хайж самын минь хайсан ч эрвээ хинүүд хайж самын минь эргүүлж өгөхийг хараад ээж аав маань ч бодлоо хөөрчсөн дөө. Хөө, бурхнаас илгээсэн үсчин байх нэ? Тийм ээ, тийм. Аа, энэ муу дургүй хүрмээр талхны хандыг хаг дарах юмсан. Нэрэ, яг тийм шүү. Цаг хугацааны машин сууж, талхны багнаас руу очиод үсчин болох хүслийг тас татнаа. Чаалуудын мөрөөдлийг няц дарах шиг сайхан юмч байхгүй дээ. Ух, ингээд дууслаа. Миний багархалд бүтээл цаг хугацааны машин. Энэ л байхад талх дуусаа. Бяцхан талхаа хүлээж ягараа. За, 30 жилийн өмнөх үе рүү явцгаах уу? Йовай, очичихсан байх та. Энэ одоо юу өнөр вэ? Энэ хав тэр чигтээ дүүрэн хог байж шүү дээ. Тийм шүү дээ, дээр үед энэ ч нарийн цэвэр өрөөний хог исаа байсан. Тэгэхэр үнэхээр өнгөрсөн үе рүү ирчихэж ээж харахгүй ухаалаг шүү. Арай хийж гарлаа шүү. Аа? Эрч хүмүүс ээ. Их л харсан жаалууд байна да. Хотын төв шин гулгалтын төв нэгцсэн байсан. Би өнөө орой дискотек орж цугаацсан. Аа. Ох, үнэхээр дан хуучны кинонууд байж шүү дээ. Ох. Юу вэ? Энэ жал яг талх шиг юм байна. Жала. Чамаа хэн гэдэг вэ? Намайг уу? Талх гэдэг. 80 талх яз уу? Ийм хурдан талхтай уулзчихдаг байх шүү. Ажил ийм амархан бүтчих гэж. За, чиний мөрөөдөл үсчин болох вэ лөө? Үгүй. Юу гэж үсчин болдгийг юм бэ? Мөнгө ч олохгүй. Өөдгөр тааштай. Би энэ гамбургер ах шиг дэлхийн хэмжээний жүжигчин болоод зөндөө их мөнгөтэй болно. Маш их нэр алдартай болноо. Аа? Төрхтөл гартаа хайчсам атгаж төрсөн гэв үстэй. Та чин мангар юм хааш юм бэ? Талах яаж сам хайч барьж төрөх юм? Талах. Одоо кино эхлэх болчихлоо. Энд дээрж байсан бэ. Аа, аваа нөгөө. Аа, чухал. Хурдан явж киногоо үзцгээе. Аа? Таава, явцгай. Юу вэ? Энэ талх баг байгаасаа үсчин болохыг хүсдэг байсан гэд байсан. Сайхан худлаа ярьж. Энэ цалиг дэндүү жоохон болохоор болохгүй юм байна. Залуу талх дээр очноо. Одоо зөв цагтаа ирсэн байлгүй дээ. Аа? Аа? Энэ чинь улаан буурцхны бомны үсчин байна. Талх үсчний газрыг өвлөөгөө байгаа юм болов аа? Талха! Ингэж муудаж гинтсэн чимс авчирдаг нь яаж байгаа юм бэ? Уучлаарай, хямдхан байсан. Бид нэр заавал хамгийн дээд зэргийн бүтээгдэхүүн хэргэлдэг гэж хэлсэн мэт дээ. Юу вэ? Энэ талх чинь залуу байхдаа ямар ч хэрэггүй юм байсан байх шүү дээ. Одоо тэгэхэр би заваагаад өгнө. Эрхмээ тавтам орилно. Үйлчлүүлэгч орж ирж байхад уух юм эхлэд өгөх хэрэгтэй юм биш үү? Ямар муу үйлчлэгээ тийм бэ? Эрхэмээ, уучлаарай. Талхаа юу хийгээд байгаа юм бэ? Үйлчлүүлэгчд бушуухан цай хийж өгөөч. За за эрхэмээ. Энэ жимстэй цай эрхэмээ. Хацгаа! Яаж байгаа чинь энэ вэ? Уучлаарай эрхэмээ. Та зүгээр. Талхаа, чи яаж байгаа чинь энэ вэ?
Эрхмээ уучлаарай. Энэ залуу шинэ хүн байгаамаа. Яагаараа ийм завхарсан үсчин байдаг байна? Талха. Чамд яагаараа хийж чаддаг юм ганц байдгүй юм бэ? Багэт. Юу болов вэ? Эрхмээ, талх дахиад лалдаа гаргаад үйлчлүүлэгчдэр цай асгачихлаа. Энэ талхагаа яах юм? Цагтаад өгөнтөө. Нөгөө талха. Өнөөдөр та ингэж хайрдаа. Гэхдээ өнөөдөр та гэртээ хай. Ойлголоо эрхмээ. Аа. Энэ залгиос болоод бүр яхаа мэдэхгүй байна. Өдөр болгон л хэрэг тарьж байх юм аа. Дасгад хугацаа хэрэгтэй л дээ. За, үсчин болно гэсэн хүсэл нь унтарсан байлгүй. Өнөө шин чиний мөрөөдлийг би тастата дөгнө. Юу хөвчлөж байгаа юм бэ? Ой, энэ мангар талх явж байна. Тэр хүнгэлсэн царайг нь хар да. Өнөөдөр бас загнуулсан юм шиг байна. Талхын уйлж байгаа царайг харж байчит өдрийн ажил дуусна да. Йоо, энэ талх чинь үнэндээ бол энэ хавийнхаа мангар нь байсан байж тээ. Дох, тэнийг талх байна. Манай ээж хичээлээ сахихгүй бол энэ ах шиг мангар болох шүү гэж хэлсэн. Мангар талх, мангар талх, мангар. Талх хийцээ ухаан суух юм болоо. Ээж аавч мөнчиг шаналж байгаа да чаавас. Ха, энэ муу талх чинь энд тэндгүүд орд үзэгдэж байх шив. Тэр лүүн тагж яваад харнаа. Би ирлээ. Ичи юу вэ? Энэ арай талхын гэр биш байлгүй дээ. Рүүчи ах нь ирлээ. Аа? Сайн байсан биз дээ. Өнөөдөр ч гэсэн хөвгөлтэй байсан уу? Юу вэ? Джон байж дээ. Ах нь өнөөдөр ч гэсэн усчны газарт баахан л цагнууллаа. Джон та ярьж байдаг. Амьдрал нь дэндүү хүнд болгоор солиорчсон юм болов? Дандаа загнуулж дорд үзэгдээд надад үсчин болох авиас байхгүй юм шиг байна. Бүгд л надаар үсээ засуулахгүй гэхин. Багийн ах надаас болоод шаналж байна. Буурцагтай боб захирч гисэн одоо залхасан байх уу? Үсчин болохоо болиод утгаруугаа буцъя да. Йоо, үсчин болохоо болино? Үсний яаж хана энэ вэ? Яа гарай юм хачин газар байдаг байна. Чипсэнд үс тас авиас огт байхгүй. Рүүчи. Чамаас ч гэсэн салъя да. Сайн сонсох. Эчи юун тэнэг юм яриад байгаа бэ? Та чин өдөр ирсэн үйлчлүүлэгч үү? Чамаа гарчаагүй гэдгийг мэдэж байсан ч арай ийм гэж бодсонгүй. Дандаа алдаа гаргаж хэрэг тариад ёстой нэг хаа чин гарчаагүй юм. Би ч гэсэн мэднэ. Тэгэд л ус засгаа болохоос. Гэхдээ хамгийн гарчаагүй зан чин амархан бүгж өгөх гэж байгаа байдал чин. Юу? Алдаа гаргаж хэрэг тарьж болно. Гэхдээ бүгж өгч болохгүй. Энд юм бол хамгийн шилдэг үсч болж чадах уу? Хамгийн шилдэг үсч? Чиний зан ааш чинь авах юмгүй. Дээр нь царай муутай. Тэгээд үсч галзархаа. Галзархаа гэсэн үү? Гэхдээ л үс засах чадвар чинь маш сайн. Би баталчихъя. Чи хожим хамгийн шилдэг үсч болоод надтай өрсөлдөх болно. Юу яриад байгааг чинь ойлгодгүй. Чиний ав ясыг би сэргээгээд өгье. Маргааш өдөр нэг цагт үсчин дээр уулзъя. Зия, болчихлоо. Дараагийн үйлчлүүлэгч суугаарай. Чамаас хол. За, эрхэмээ, үсийг чинь яаж янзлах уу? Хин чамаар засуулна гэсэн юм бэ? Би тэр талхаар засуулмаар байна. Талхаар уу? Эрхэмээ, энэ залуу ажилд ороод удаагүй байгаа болохоор одоохондоо үс засахтаа. Чи дутаа. Ой, талх. Чи хурдан ирээд миний үсийг янзлаадах. Өөрийнхөө чадварыг харуулаадах. Ойлголоо. Болчихдоо эрхэмээ. Ийм юм гэж байх уу? Ийм богино хугацаанд ингэж гоё янзалчихлаа гэж үү? Ой, дажгүй байна. Тэр хар л да. Би чамд. Яаж ийм гой үстэй болгочих вэ? Миний үсийг бас янзлаад өгөөч тийх үү? Би эхлээд ирсэн за. Үгүй ээ, би эхлээд засуулна. Эхний баярлалаа. Хаашаа явчих вэ? Ha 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 ha
Йоо, цаг хугацаагаар аялах ч намаргүй юм байна. Тэр яхав дэми талхыг л баярлуулчихад ирэхшээв дээ. Чипс, хаан им хачин үс асалтай болчих уу? Ингэж байхаар манайх руу ороод ирье. Цавьяастай үс чин талхаар засуулал та. Йоо гэнэ? Оо, мангар талхаа! Чамаа гүди зэрэгт хүрхсэн хүн хэнгэдгийг мэдэхгүй юу? Йоо гэсэн үү? Тэр бол би... Юу ч хэлэхэв дээ. Юу вэ? Элсэн чихрийн өшөө авалт. Баярла. Хөгшөө, ингээд бид байртай болчихлоо. 10 жил хичээж ажилласны хэрэг гарлаа шүү. Үгүй. Манай байшин нүрэ ачглаа. Зөвхөн байшин биш ээ. Хотыг тэр чатны сүйтгчгэлээ. Одоо тэгээд яаж амьдрах юм бэ? Ахаа тэмчихгүй нэ. Наанар хэдий болтол талхнуудад дарлуулах юм бэ? Толгой дээрээ цацаж, нүүрэндээ түрхэж, биендээ түрхэн. Манай найз нөхдө ямар их цөлөөс болгож байна вэ? Бидний орон гэрийг нурааж байгаа талхнуудаас хариугаа авцгаая. Тийм ээ. Хүлээгээрэй. Гэхдээ бид нар ийм жижигхэн юм байж яаж талхнууд руу дайрах юм бэ? Тийм шүү. Ёстой ямар ч нэмэргүй шттэ. Ямар нэг сайхан арга байж л таараа. Таныг хүссэн төрхөнд чинь оруулж өгнө. Яг энэ шүү. Бүгдээрээ хамт талхны үсчний газарт очиж биднийг том болгоод өгөж хэлцгээе. Бид нар талхнаас илүү том болчихвол биднийг ялж чадна. Хөөх, сайхан санаа байна шүү. Одоо шүү талхны үсчний газар руу явцгаая. Тийм ээ. Тийм ээ. Улаан гэрэл байна. Түр зогсоорой. За бүгдээрээ гарцаар гарцгаая. За. Тийм ээ. Сухтара! Нүхтийнхүү талын алдчихгүй шүү дээ. Өөдгүү талхнуудаас хариугаа авна. Хурдан талхны үсчээ. Тийм ээ. Халуун байна. Дахиад хэр удаа явах ёстой юм бэ? Аяг хүйтэн ус уух юмсан. Яна, усан дусаа чихэртэй ус болчихлоо шүү дээ. Ингээд бас нөхдөө алдах гэж. Энэ нөгөө талхны үсчний газар уу? Эцэст нь ирж чадлаа. Энэ цацхан яхан завал бидний хажууд унгаж байгаа юм бэ? Дэнд олон амт нөхдөө алдчихлаа. Эсэн чихрүүдээ бидэнд удаан зогсож болохгүй. Талхны үсчний газар хажууханд байна. Амт нөхдийнхөө гаргасан цөлөөсөг битгий март. Тийм ээ, тийм шүү. Заавал том болж байгаад талхнуудаас хариугаа авцгаая. Хариугаа авцгаая. Тийм ээ. Хариугаа авцгаая. Но
ноён толгой бидний төрүүлэт харилаа шүү. Маргааш олзъя. Баяр та. Аа. Хэм бэ? Хм. Би буруу сонссон юм байх та. Аа. Юу вэ? Хэн гадаа хэлсэн жихэр асгачихав аа? Хэлсэн жихрүүд дагаад ороод ирлээ. Амьдралдаа хачин хачи юм үзэх юм аа. Шүүрдэж хаяа даа. Энэ талх бид нэг шүүрдэж хаях гэж байна. Одоо яах вэ? Нөхдөө, хэдүүлээ. Энд яах гэж ирсэн нь талханд тайлбарлацгаая. Аа, хэлсэн жихэр хаачны хэлбэрт орчихлоо. Юу? Та нар үсээ засуулах гээ. Эхдээ хэлсэн жихэр тэнд үжиж гэх юм болохоор засах боломжгүй. Йоо, мөнгө өгнө. Тэгээд бүр ихээгүй. Холоос ирсэн үйлчлүүлэгч хэж хөөж бас болохгүй л дээ. Үсийн засаад үзгүү дээ. Та тэр чи яхав хэлсэн жихрийг яаж гоёх уу? Аа, бийг чин том болгоод өгөх юм уу? Тэгвэл чи сайхан арга байгальтаа. Тэр энэ байхад болно. Эн чин гэлгаруутан байлив юм штэ. Тэр энүүгээр одоо яах гэж байгаа юм бол доо. Хэлсэн жихрүүдээ та нарыг дүүртэл нөөлж угаад гэлгаруутан байлын хийснийхэн дараа. Биений хэлбэртэй болгож өгөөд. Нүд хамрам цураад өгвөл. За дуусчихлаа. Ох. Ингээд хөлгартаа болоод том болчихдөг. Одоо талхнуудаас хариугаа авч чадах нь. Тийм ээ. Би ч гоц ухаантай юм аа. Ялгаруутан бэлби болохгүй нэ. Энэ чинь хин зуух вэ? Энэгээр яах гэж байгаа юм болоо? Эхлээд хин зуухаа асаасны дараа элсэн чихрүүтийг халбганд хийгээд модн савхаар сайн ингэ чинь хутгаад өгвөл ингээд хайлсан чихэр болно. Сайхан халуун хайлсан чихрээ хавтгай зүйл дээр асгасны дараа эгдүүтээ жигнэмгний хിവэр дарчихвал амт тайхан чихэр болно. Хэвэл одоо эхэлх үү дээ. Хөөх, итгэр тадах шиг том болчихлоо шүү дээ. Аа, үүдгэрэ, үүдгэрэ, ингэж үсрээд болохгүй. Болохгүй. Энэ ч юм уу. Тэ сушиг хатнаа. Одоо яая та. Аха! Бууж өх болоогүй шүү. Та нарыг том болгох арган олчглоо. Энэ талх яах гэж байгаа болоо? Харин л дээ. Энэ юу вэ? Ийм төхөөрөмжийг анхудаа харж байна. Энэ юу вэ гэж юу? Хөөсөн чихрийн төхөөрөмж. Төхөөрөмжөө асаасны дараа элсэн чихрээ төхөөрөмжийн дотор хийгээд модон савха эргүүлэхэд хөөсөн чихэр болно. Ямар хуу санагдж байна? За янзын том болсон байна уу? Хөөх, талхнуудаас илүү том болчихож. Одоо үсэрсэн ч зүгээр байна. Үс чинь танд маш их баярлалаа. За зүгээр дээ. Нэр үс тасны төлбөр. Энд чинь манай эсэн чихрийн хаан тус. Эхэр, манай эсэн чихрийн хаан тусыг нураас нь талах чи юу байх нэ? Энд чинь яагаад байна? Манай эсэн чихрүүдийн өстөн. Өшөг аванда. Аа! Одоо цогтох газаргүй. Аа! Юу вэ? Энд чинь хөвөн шиг зөөлөн цогтх юм байна.
харин ч сайхан юм байна. Үгүй ээ, эсрэг талд нь. Ээ, яг даан чинь. Өглөөний минь 80 талхаа бид ирлээ. Эн чинь юу вэ? Оо, сайхан байна. Ирчихв. 80 талхаа ингэж энэ хүн юм бэ? Ментер. Манай үлчний газрын массаж хүн жихрийн залуу. Сайхан байна шүү. Сайн байна. Үзэлцэх нь бол улаан. Жимстэй цай уух мөч. Энэ үед сонгодог хөгжим төгс тогтсох юм аа. Сар бүхний өгзөг бол улаан. Улаан өнгө бол 80 талхаа. Энэ хачин дуу чинь юу вэ? Аа, энэ үү? Алдартай макаро амтлагийн гүзэлтгэн бол улаан гэдэг дуу байгаам. Одоо талхны чартын нэгт орж байгааг та мэдээгүй юм уу? Хүүе, чимээр юм бэ? Хашаа харахаа мэдэхгүй юм бэ? Ягд ийм дуу тэргүүлж байгаа юм? Одоогийн залуусын сонсож байгаа дуунууд ээ. Макароны дуу гоё биш гэж үү? Тийм самуурмаар дуу сонсоод байхаар чи хүртэл самуурч байгаа юм. За, Моцарт, Бах, Хендл зэрэг сонгодог хөгжим сонсож байна заа юу. Мэдлээ. Хөөх, энэ макарон байна. Тийм байна. Би зэрэг шиг юм биш үү? Тийм аа. Аа? Үнэхээр хөөх юм аа. Чи сая юу юм бэ? Хөө, мака. Уу. Би их чадахгүй нэ. Ой чи юу хийгээд байгаа юм бэ? Хийгээд байгаа юм бэ? Ганц удаа гарын үсгээ өгөөч. Гарын үсгээ өгөөч. Би сонгодог хөгжим зэрэг дээд зэрэглийн хөгжим л сонсдог юм. Тийм байх нэ. Сайн уу суу? Макарон. Чи энэ юу хийж байгаа юм бэ? Оо, юу хийх юм бэ? Усаа янзлуулах гэж ирлээ. Макарон? Сайн байна уу, ноён талхаа? Намайг макарон гэдэг. Макарон гэсэн үү? Зургтар гардагаас хамаагүй хөөрхөн юм байна. Таны талхчны хотын хамгийн шилдэг усжин гэж сонссон. Та миний усыг гоё янзалж өгч чадна хэвчтэй. Санаа зовхгүй. Хамгийн гоё загвараар гоёод өх болно. Тийм биз дээ, ноён талхаа? Хүүе, та зүгээр ноён талхаа гарч ин гитрхийг чичрээд байх юм? Ноён талхаа, та чинь ийм их салгалдаг болчихж байгаа юм уу? Ийм залуугаараа та одоо яана? Ноён талхаа, одоо яана? Ийм ээлдгээр надад санаа зовж байдаг болж байна. Макарон хамгийн гоё ус тасалтыг хийж өгнө. Үнэхээр их таалагдж байна. Ноён талхч мундаг шүү. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг үсчин юм. Баярлалаа. Хойсу? Ноён талх угаасаа юм дууцуутай юм уу? А нөгөө үнэн дээр ноён талх чиний дуу онцгүй гэж хэлсэн. Юу? Тийм дээ. Яаж ч удсан ноён талх настай болохоор. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг үсчин юм. Баярлалаа. Макарон гэлү. Үнэхээр үзэгсэлтэй байсан. А тийм. Макарон. Ха. Хоолой нь ямар гоё юм бэ? Дуу, бүжиг, гадаа төрх үнэхээр хамгийн шилдэг дуу юм байна. Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр Ялгүй Чихэрлэг гэдэг нэртэй шин дуу маань цацагдсан. Ялгүй Чихэрлэг гэдэг дуу бол Чихэрлэг амттангуудтай хамтдаа бүжгэлдэг дуу бөгөөд хичээл бүлийн бэлдсэн цомог болохоор бүгдд нь таалагдах баха. Шин цомог гаргасан гинүү? Юу болоод байна?
Ноён талха супер макароны 10 цомгийг худалдаж авсан гин. Нөгөө би ингэж дуучтад ухаанаа алдаад байх юм бол мундаг үсчин болж чадах уу? Таач гэсэн энэнд нэг юм хэлэл дээ. Дээ зэрэглийн хөгжим сонсож байж л үсчгсэн сайн засна гэж хэлдэг үсттэй. Тийм шүү. Сонгодог хөгжим бол шилдэг юм. Гэхдээ ягаад яг ижилхэн цомог 10 ширхгийг авсан? Олон цомог авах тусам эрхийн бичиг олон гүгч гарын үсэг зуруулах шүтэн бишрэгчдийн өдөрлөг сонгохдох боломж нэмэгдэнэ. Гарын үсэг зуруулах үүднээ олон цомог авах юм бол сонгогдох магадлал нэмэгдэх тийм ээ бүр хитэ 10 ширхгээр нь авдаг шүтэн бишигчд байдаг дайрны дээрээс арай хийж төлж байж цомог авахд 100 мянгаыг үрч байдаг ноён талах чам шиг ингэж дуучид дагаж гүйсэн бол үдэд мунд үсчин болж чадах байсан уу тийм ээ тэгэлгүй те суу ууч сонирхохо болоод үс засах тал анхаарлаа хандуул Хүү, шүтэн бишрэгчдийн уулзалтанд очихгүй өнгөрөх шахсан байл шүү. Цомог их авах тусам сонгогдох магадлал ихснэ гэсэн үг. Макарон уулзалтан дээр таарлаа. Үгүй ээ! Дахиад хасагдчихлаа. Харин угаасаа сонгогдохгүй юм байж, ягтаж бүт 10 цомог авдаг байна. Нэг талх бүр 1000 ширхэг цомог авсан гэсэн. Йоо, 1000 ширхэг үү? Бүгд тэр талхнаас болж байгаа юм. Хэлэхч үг алга да. Тэр яхав энэ ноён талх хайцсан юм болоо. Тийм ээ. Макарон. Ямар хөөрхөн таних хоо. Ямар ээ. Сайн уу хараа да. Макарон. Макарон. Уулзаагу утсан байна шүү. Миний тассан засалт байна. Ингээ. За мэ. Дараагийн хүн ирээрээ. За. За, сайн байна уу? Намайг дэмжиж хүрэлцэн ирсэнд баярлалаа. Анх удаа ирж байгаа мó? Таны нэрийг хин гэдэг вэ ирэх мэ? Брэд Питт тийм ээ. Брэд Питт. Гоё нэртэй юм аа ирэх мэ? Миний нэрийг гоё гинэ. За, одоо гараарай. Цаг баг уу? Ийм хурдан уу? Юу ч хийгээгүй байхад. Ноён Брэд Питт. Дараа дахин уулзъя. За. Надтай дахиад уулзна гэх. Гэтэ энэ хүн суугийн захирал ноён талхтай ямар адилхан юм бэ? Хм. Үргэлж ирлээ. За. Аа? Яагаад ийм их мэддэг үлээ? Аа? Хүлээ. Аа? Яагаад хүний юмд гар хүрээ дугаа юм? Би үнэндээ зүгээр л авсан юм аа. Тий, бүгдийн зөөчих болохоор битгий орно. Аа. Ноён талх ийм их юу авсан юм болов? Харин тийм ээ. Макароны дэмжигчийн гэрэл ямар хөөрх юм бэ? Хайр тай шүү макарон, сүм цагаан макарон. Макароны хөөхөлдөө богн цамц үсний даруулах хүртэл. Одоо баярлуулаад үзьхүү. Эмжигчийн гэрлээ энд тавиад хүүхэлдэг нь. Ноён талхаа. Хүлээ хүлээгээрэй. Хүлээ. Юу л да? Надад танд хэлэх юм байна өрх юм ээ. Юу юм бэ? Би 5 дахь өдрийн орой эрт тарж болох уу? Уг нь 5 дахь өдрийн орой макароны тоглолт болох юм л да. Юу? Макароны тоглолт уу? Тийм ээ. Макароны шин дуу гарсан болохоор тоглолт болно. Тасалбар. Юу? Тоглолтын тасалбар хаанаас олох юм бэ? Аа, тэр тухайд бол интернетээр захиалчихад л болноо. Тасалбар зардаг хуудас руу ороод суудлаа сонгох хэрэгтэй. Өрсөлдөгч олонтой болохоор санаа зовж л байна. Гэхдээ та санаа зовох хэрэггүй. Би тасалбар авахдаа нэг ч удаа бүтэлгүй байгаагүй шүү. Болчихлоо. Би тасалбар авахдаа бүтэлгүй идчихлээ. 1 минутын дотор зарагдаад дуусгаж болдгийм үү бурхан минь. Би ч гэсэн макароны тоглолтыг үзмээр байна. Сүү минь. Зүгээр зурхаар үзэж болно шүү дээ. Хаша явах гэж байгаа? Яагаад ингэж баах юм өмсчихөө вэ? Өнөөдөр үсчтийн холбооны уулзалт таа. Явчгаад ирдээ. Би ч гэсэн үсчтийн холбооноос өргөдмөр л байна. Сү. Макароны тоглолт үзнэ гэв үстэй. А, нэрээ тийм. Макарон даг очоцвэрэ.
Тогт нь арай л эхлэхгүй ах шиг байна. Ноён талхны өрөө цэвэрлэж дуусаг. Хөө. Өнөөдөр тогт үнэхээр сайхан болсон хаа та. Хөөх, тэр талхыг хар та. Макароны ич бүртлэг бүгдийг авчгаж. Энгийн талх биш бай. Жинхэнэ макароны шүтэн биш хэрэгч бай. Дүт дүрүрү, дүт дүү. Хө? Юу вэ? Газар хөдлөлт үү? Ийм юм гэж байгаа. Энд чинь ноён талхны өрөө макароноор дүүрчихсэн байна. Сүү, шаша хүрээд иртэ. Чоко, яасан бэ? Тэрийг хар та. Юу вэ? Сүү, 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 с